Би энэ хууль зөрчигдөд baina. Оролдоон дараалагчаа. Тэгээ та сая танилцуулахаа бас өнөөдөр орж ирсэнгүү. 13 дөрвөн барьсан бичиг одоо өнөөдөр хүртэл ингээ хэд он ч вэ? 48 байтугай. Ерөнхий прокурор хүн эрхийнхаа дагуу энэ асуудлыг дэвшүүлээгаа. Түүнээс биш хатшгүй байдлын дэд торооны эрчим хэд байна? Гишүүнээ та байна уу? Та байхгүй юу гэж асуух тийм үүрэг бол байхгүй. А тухайн дэд тороо ажиллаа зохион байгуулад хуулийн хугацаанд энийг одоо шийдэх ёстой. Дэд тороны хурлын олонх нь хүрэлцэн ирсэн бол хуралдаан хүчин төгөлдөр байна. Ийм хуультай. Заавал 100% бүрдэж асуудлыг хилцэнэ гэсэн үг байхгүй. Байнгын ороо хүртэл тийм байдаг. Ирээгүй хүмүүс нь саналаа өгөх юм бол одоо өмнөх санал хураалт нь одоо яаж өөрчлөгдөв гэж харах юм бол бусад байнгын ороо одоо бид байнгын ороогоо уралдуулахаа эрсэнд байхгүй хүмүүс энэ асуудалд орвол яах байсан бэ гэж харуул энэ хурлын ажил явах уу? Байнгын ороодын хурлын 10 хүний бүрэлдэхүүнтэй ихвчлээ эхлээл асуудлаа хэлцээл явдаг. Тав таваар асуул нь санал нь тэнцвэл энэ асуудал чи юу болох вэ гэж бид тарах юм бол энэ байнгын орооны хурл явах уу? Санал тэнцэх юм бол саналын томьёолол, санал хураалгах нь саналын томьёолол дэмжигдсэнгүй гэж ойлгогддог хуулийн зохицуулалтаа ингээл явна. Тэгээ энэ яагаад ямар учраас нь хууль зөрчигдөд байгаа бэ? Зүгээр цаад асуудлыг нь хэлцэхдээ мэдээж одоо үндслэх шаардлагыг нь хэлцээд хуулийнхаа дагуу одоо асуудлыг шийдээд явах бах. Гэхдээ энэ асуудал бол хэлцэгдэх ёстой шүү дээ. Хэлцэгдэхдээ хуулийнхаа хугацаанд ягаа өнөөдөр байхгүй байгаа. Ягаа өнгөрсөн 7 өнөخت орсонгүй. Хууль ингэж ноцтой зөрчигдөд байхад энэ одоо их хурлын удирдлагууд одоо ямар байдлаар асуудал хандж байна? Ягаад хуулийг өөрөө өөрсдийнхоороо ингэж тайлбарлалтай? Тэгээ энэ дээр бол үнэхээр одоо анханасаа ингээд хууль зөрчөөд байх юм бол бус хуулиуд чи юу болох юм? Их хурл нь хуулиа зөрчөөд байвал бусад одоо байгууллагууд юу болох юм? Энэ хууль эрхцүүд төрийг бид нар яаж цогцлоож чадах юм? Яаж олон нийтийн ард иргэдийг хууль мөрд гэж шахаж шаардаж ажиллах юм? Жижиг зөрчсөн ч гэсэн одоо зөрчлөө үлгээл одоо ян зүрээр торгож байгаа шүү дээ. Одоо торгуулийн ард иргэдийг торгосон торгуулийн өмгч нь төсвийн хэдэн хувийг бүрдүүлж идж байгаа шүү дээ. Тэгчээд одоо энэ хууль зөрчөд байгаа энэ байдалд яаж одоо хандах юм? Энэ халтшгүй байдлын дэд хорооч одоо хамгийн ахмад хамгийн туршлагатай бидэндээ үлгэр жишээ болж байгаа хууль төсвийг сахиулж байгаа энэ хүмүүсээрээ бүрдүүлээд ахлаж байгаа шүү дээ. Тэг ингээд одоо энэ төрөлтөө үлгэр жишээ олгож ингээд хурлаа хууль зөрчүүлж болох юм уу? 48 цагийн дотор хэлцэж шийдвэрлэсэн байна гэд маш тодорхой цагаан дээр хараар хуультай ш. Энэ ажлаа өдрөн зохион байгуулах ёстой ш бид нэр. Тэр хүн байна уу? Тэр хүн байхгүй юу? 2 болсон уу? 4 болсон уу? 3 байна уу? Хамаагүй ш. Энэ ажлаа бид нэр хийх л ёстой үүрэгтэй. Ингээд хэчэл энд одоо сууж байгаа ш. Энэ бол хуулийн маш ноцтой тийм зөрчил үүсэж шээ. Энэ их хуульд итгэл чинь одоо буурч шээ. Асар их одоо юм шүүмжлэлүүд гарч байна. Энэ гишүүд ч гэсэн адилхан бах. Хэвлэл мэдээлэл хангалттай явлаа. Одоо тэгээ ян зүрээ ноцтой мэдээллүүд энийг дагаад хийж шээ. Аргагүй ерхэнд одоо ингээл иргэдийн нийтийн байгууллагууд одоо тэгээ сэтгүүлч тасралтыг төвшүүлж шээ. Заавал ийм төвшөнд хүрчихээж хууль зөрчин зөрчин байж энэ асуудлыг хэлцэх ёстой юм уу? Энэ зүгээр нэг л жишээ ингээд явж шít. Тэгээ энэ дээр одоо та маш тодорхой тайлбарлах ёстой. Хууль зөрчсөн нь бол үнэн шít. Одоо яах вэ? Хууль зөрчүүл хин ямар хариуцлага хүлээх вэ? Цаашдаа яаж явах вэ? Яаж энэ эрхцүүд төрөө бид нэр бий болгох вэ? За, аюур сайхан гишүүнээ бодлоо энэ улсын хурлын гишүүний бүрэн эрхийг төтгөлзүүлэх тухай асуудлууд бол улсын хурлын тухай болон улс хурлын дэгийн тухай хуулиар зохицуулттай байдаг. За ингээд эхлээд бол халдшгүй байдлын дэд тороо хуралдах хэвээр халдшгүй байдлын дэд тороо болдож дүгнэлтээ гаргасан дараа бол хууль зүйн байнгын ороо за тэгээд төрийн байгуулалтын байнгын ороо уралддаг ийм дэгтэй байгаа. За ямар ч үсэн халдшгүй байдлын дэд торооны хурал бол эхэлсэн 48 цагийн дотор эхэлсэн.
Салж байдлын дэд хорооны дарга нэмд орж даргын өгсөн тайлбараар бол энэ ерхий прокуророс санал оруулж ирэхдээ халдшгүй байдлын дэд хорооны бүрэлдэхүүнийг одоо 5 гишүүнийг байхад энэ бичгээ өгөх ёстой гэсэн юм үндэслэл бас хэлж байгаа. Тэгээ одоогийн байдлаар бол тэр бичиг ирэхэд бол 3 гишүүн байсан. Зөндөө цэн гишүүн гадаадад за улаан сайд бас гадаадад байгаа. За энэ асуудлаар бол халдшгүй байдлын дэд хорооны дарга тодорхой тайлбаруудыг өгсөн гэж би бодож байна.